одоо хөгжлийн зорилт 2030 он хүртэлх баримт бичигэл байгаа. Түүний бараг 90% нь одоо бол мэдээллийн технологиос шууд хамааралтай болсон. Тэгэхээр энэ хамааралтай байгаа байдал нь өөрөөр хэлбэл юу шаардж байгаа гэхээр мэдээллийн аюулгүй байдал, хүний мэдээллийг хэрхэн хамгаалах, өгөгдлийг нь хоорондоо хэрхэн солилцох вэ гэдэг зохицуултуудыг улс орнууд бол өөрөө өөрсдөө хийгээд явж байгаа. Тэгэхээр Европын холбоо бол өөрсдөө бас одоо конвенц та тэгээд тэр конвенц нэгдэн орсон орнууд бол энэ нөхцлүүдэд тохироод явж байгаа. Тэгэхээр манай улсад бол энэ бол шин тутан бас хууль бол биш. Өмнөх хуулиар одоо иргэн хүн өөрийнхөө мэдээллийг хамгаалдаг байсан бол энэ хуулийн гол онцлог бол төрөл одоо хэрхэн мэдээллийг хамгаалах вэ, хувь хүний нууцыг хамгаалах вэ гэдэг зохицуултууд туссан гэж ойлгож байгаа. Нэг асуулт байна. Энэ ковидын хууль гэдэг нэг үндсэн хууль шиг хууль байна. Энэ хууль чин энэ хуулийг юу хэрэгжүүлүүлэх юм уу? Одоо нийслэлийн засгийн даргаын захирамж гаргаад иргэний мөнлөлийн QR кодыг уншуулаа гэд байгуулга болгоны гадаа код уншуулаа байж байгаа шүү дээ. Тэр кодыг нь QR.mn гэдэг сайтыг чинь ажилуулж байгаа байгуулга чинь хувийн байгууллага. Ингээд ихээр 3 дахь этгээдэд иргэдийн мэдээлэл очиад байгаа байхгүй. Тэгээ ковидын хуультай уулзаасаа гэд энэ хуулийг баталдаг. Тэгээ нэг ковидын хууль чинь дээр гарчаад ингээд бас үргэлжлүүлээд байх юм уу? Ийм баримтын иргэний мөнлөлийн QR код энэ мэдээллүүдийн иргэд юу хэрхэн хамгаалах юм бэ гэдэг асуулт бол байна. За мөн энэ аппликейшнүүдийг хэрэглэхэд бол нөгөө terms and condition гэдэг маш одоо урт заавар байдаг. Үүнтэй адилхан энэ хуулинд яг энэ эрх үүргийг маш тодорхой бий болгож иргэд yes гэдэг конвоп тарахта яагаад дарж байгаа гэдэг талаар ойлголттой болох ёстой учраас хуулиар энийг нээж өгөөд журамлаа зохицуулах хэрэгтэй байгаамаа. Тэр энийг бол ажлын хэсэгтэр нэг одоос яаралтай байс ажиллаж нэлээ одоо олон талаас анхаарах хэрэгтэй байхаа гэж бодож байна. За Нямбатар сайд гişгэгийн Нямбатар хууль зүйн дотоод хэргийн сайд асуулт дөрөлнө. За би уучлал гişгэний хоёр асуултанд хариулъя. Сүүлийнхээс нь би эхлэн хариулъя. Ер нь бол энэ хуулийн дөрвөн багцуулын дээр нэг ажлын хэсэг гаргаж өгөөч гэдээ би их хурлын дараа төсөлтөд тавиад ажлын хэсгийн бүтцүрэлтхүнд байнгын оруудын төлөөллийг жиг тангаад оруулал яасан бэ гэдээ саналаа хэлсэн байгаа. Их хурлын дараа дээр энэ бас тогтоолын төслөө хөргүүлсэн байгаа. Энэ ажлын хэсгийг одоо яг ажил үүргийн хугарын хувьд бол танаа байнгын ороо ялангуяа та өөрөө байнгын орон даргын хувьд ахалж ажиллах болов уу? Энэ дээрээ та охин маань бас маш тодорхой технологийн энэ бололн нөөцүүдийг бий болох тал дээр ажиллах байхаа гэж бодчих. Ер нь бид нар цаашдаа энэ төрийн байгууллагад хандаж байгаа албан хүсэлтүүд зөвшөөрөл хүсэж байгаа юм дээр аппликейшн форм бөглүүлдэг. Тэгээ энэ дээр нь үндэслэж хиймэл оюухан шийдвэрийг гаргадаг ийм байдлаар асуудалд хандаж явахгүй л хүний оролцоот байдлыг л аль болох хүмүүс гэж байгаа энэ дөрөв хөл. Инснээрээ нөгөө авилгын ийм гэсээ бид нар нэлээд урагшаа буулгаж чадна гэдэг ийм итгэлтэйгээр оруулж ирж байгаа. За хоёр дахь асуултанд хариулъя. Тэр энэ хууль мэдээж хэрэг батлагдаж гарч ирэхээр хууль хоорондын зөрчлийг бид нар бас арилгах ёстой. Ер нь бол засгийн газраас барьж байгаа чигүүл энэ ковидын хуулийг энэ 12 сарын 31-ээр нь үйлчлэх зогсооё гэдэг асуудлыг өнөөдөр ерөнхий сайд ярьсан. Ер нь цаашдаа бид нар энэ ковидын талаарх барих бас хандлага юм дээр бас өөрчлөлт гаргах ёстой. Сингапур энтрүүл энэ пандемик биш эндемик боллоо. Энэ чиглэл рүүгээ зохицож ажиллая гэдэг ийм шийдвэрүүдийг Сингапур төдийгүй ер нь дэлхийн олон улс орнуудад ийм одоо шийдвэрүүдэ гаргаад эхэлж байна. Тэгэхээр энэтэй холбоотойгоор энэ ковидын хүнд үед аль болох ард иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах энэ чиглэлийнхээ эрчимтэй ажлуудыг хамгаалаад халдвар хамгааллын дүрмээ бариад бүх одоо салбар чиглэлүүд маань нээгдэж энэтэйгээ зохицож ажиллах энэ чиглэл рүү бид нар бас явхаар зорж байгаа.